산속길에 밤이 아까워 타나 플라워 불타오르는 아름다운 그대여 How you like me now? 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 Hey, where'd you get that body from? Where'd you get that body from? Where'd you get that body from? I got it from my daddy. I got it from my daddy. I got it, got it. Hey, where'd you get that body from? I got it from my daddy. I got it from my daddy. I got it, got it. Hey, where'd you get that body from? I got it from my daddy. За эрхэм хүндэт аав ээжүүдтэй амт найз нартаа шинэ оны баярын мэндийг хүргэе. 2018 он та бидний хувьд хамгийн их аз жаргалтай өтгөс дээдс нь эрүүл байж, сарвал байж, үр хүүхдүүд маань хичээл номдоо шаргуу хийсэн та бидний ажил хөдөлмөр бизнес хүм болгоны бүсэн зорсон болгон хүтэж байхын бүгдийнхээ сайхан ирээдүйг өргөн гүйшүүлээ. Та бүхэн шинэ ондоо сайхан баярлаарай. Бүгдээрээ шинэ жилийн баярын мэндийг хүргэе.